Сайн бацхан өрхм үзэгчтэй өдрийн мэнд хүргэе. Яг одоо нээлттэй ярилцлага нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болоод байна. Студид өнөөдрийн зочноор Саха диаспорагийн одоо холбооны ерөнхий тэргүүн Розалия Ивановна. За тэгээд Моист 35 жил Орос хэлний багшаар ажилласан байна. Та бүхэнд өнөөдөр манай нэвтрүүлгийн урлагийг хүлээж авсанд маш их баяртай байна. За та өөрөө манай үзэгч танилцуулаач. За сайн байцгаана уу? За намайг Антонова Розалия Ивановна гэдэг. Би 35 жил Монгол улсын их сургууль Орос хэлний баш хийсэн хүн байна. Тэгээд одоо балет самай тэншигэд бас олон улсаар корпорац ажиллаж байгаа. Миний доор 23 мянган хүн ажиллаж байгаа. Свит кичен гэдэг 300 мянган хүний социальный групп бүлгийн админ байгаа. Тэгээд тэрээр балет монголчууд эзэгтэнэр Орос хоол заадаг байхгүй. Өшим тийм хүн байна. Тэгээд манай энэ дээр болсон те улсууд Монголд 22 хүн байгаа. Тэд нэр ушим Саха диаспора гэд нэртэй. Тэрийг би дарга учраас одоо та нар бол их том арга хэмжээ байгуулагдж байгаа. Манай нутгаас тэрийн тухай ярмаар байна. За яг тэрний тухай ярихаас өмнө тантай илүү жоохон танилцмаар байна. За ингээд монгол хэлээр аягүй сайн ярьд юм байна штэ. Хаан сурсан байлаа? Монгол хэл үү? Тий. Оюутнуудаас сурсан. Оюутнуудаас сурсан. Ирээд Москвагаас ирсэн байхгүй 76 би хантайгаа 52 жил амьдэрсэн. Харамсалтай бурхан болсон тий. Тэгээд оюутнууд та нэг удаа намайг ажил эхлэхээр хадлан явуулсан. За. 7 хоног. Тэгээд 20 хүүхдэд аваад явсан чинь тийм орос хэлтэй ганц охин байсан. Тэгээд тэрэндээ дор 27 хоног дотор бараг монгол хэл эзэмшсэн гэдэг. Ирээд ванлидуулсан чи манай нөхөрийг гайхчихсан байхгүй. Тийм байна. За тэгвэл тун удахгүй маш гоё том арга хэмжээ болох гэж байна те. Одоо бас олон улсын хэмжээнд яг бол одоо Монголоос оролцож байна, Оросоос оролцож байна, Якутаас оролцож байна гэсэн. Манай энэ гараа Исэх мира гэд нэртэй. Дэлхийн Исэх. Исэх гэд байна бол это наадамтай адилхан эндисний баяр. Тэгээд гадаад амьдарч байгаа это якутууд жил болгон монголчууд шиг наадам хийдэг ч гадаад байгаа Лондон и так далее. Тийм баярыг хийдэг. За энэ хийхдээ бид өнгөрсөн жил Сербия болсон. Сербия 17 орноос 170 мянган хүн оролцсон. 170 хүн оролцсон. Мянган хүн биш үү? Тэгээд их гоё болсон. Тэгээд элчин сайд оролцсон. Тэгээд энэ ямар учиртай, ямар зорилготой гэд байна бол өөрийнх нь нутгийнхээ танилцуулах, энийг бол сурталчилгаа хийх, биднэрийн уламжлал, соёл тэрийг танилцуулах зорилготой. Яг гэвэл якутууд гэд их том нутаг дэвсгэр дээр 500 мянган хүн байдаг байхгүй жинхэнэ якутууд. Хүн ам нь 1 сая хүрэхгүй. Тэгтээ манай нутаг их баялаг та нар бүгдээр мэдж байгаа алмаз ихтэй, нефт байгаа, Менделеевын таблиц байгаа бүх юм байдаг байхгүй тий. Одоо та хэлж штэ өмнөх бол Сербид 172 хүн оролцсон гэх юм бол энэ жил Монголд одоо хэдэн хүн оролцсон гэж та бодож байна? Монголоор? Монголд хэдэн хүн оролцвол одоо яг Якутаас оролцох одоо хүмүүст нь Монгол талаас Монгол талаас бид нэрийг их дэмжиж байна. Яагаад гэвэл манад байгаа энэ хамгийн гол нь энэ арга хэмжээ нийгмийн общественный нийгмийн учраас юу байхгүй, санхүүжил байхгүй. Тэгээд манай энэ байгаа монголчууд, манай энэ дүүчин Сарантуя 2 сая ханжи өгөөд, нутгаас бас миний хамаатангуй ханжи өгөөд, уушин бид нар энийг босгож байгаа зохион байгуулж байгаа байхгүй. Харин одоо хэдэн хүн оролцох гэж та бодож байна? Хэдэн якут хүмүүст ирэх байхаа гэж бодож байна? Одоо энэ 300 гад хүнээрээ. 300 гаруй хүн ирэх. 215 хүн яг бүртгүүлсэн байгаа. Түүнээс гадна нэрэн. Тэгээд Туркаас ирэн, Франц амьдарч байгаа 2 Эвен гэдэг нэг та нар мэддэг штэ. Бүх хамгийн хойд амьдардаг бугаар ушин яг нөгөө хуучлын уламжлалаар амьдардаг хүмүүс тий. Тэд нэр Ирин Казахстанаас ирин ушим ихэнх нь Монгол ойрхон учраас манай это нутгийн ирж байгаа тий.
Тэгээд энэ 22 хүнд 300 хүнийг арга хэмжээ зохион байгуулан гэд бид нэр амар их ачаалалтай хийж байгаа тий. За тэгвэл ямар хөтөлбөртэй байна? 6 тий 3 ханаад. Хуучин нэг Хускалын музей гэд байдаг. Тэрэн дээр гоё их сонирхолтой үзэсгэлэн гаргана. Тэрийг одоо ирж байгаа читай өнгөрөөд ингээд ирж байгаа. Тэрэн дээр юу гэсэн бэ гэд байна бол би монголчууд их өрмөр байна. Яад гэвэл энэ бол морины сүүлээр хийсэн бүтээгдэхүүн. Мал гай байна, сүнг байна, гэр ахуй бараа байна. Тэрих бол уушин гадаадд ирсэн хүмүүс их сонирхдаг. Япончууд амар сонирхдаг байхгүй. Тэгээд монголчууд одоо миний мэдлэгээр тийм юм хийхгүй байхгүй. Тэгээд очоод сонирхоод бас санаа авах болох уу. Тэгээд их гоё үзэсгэлэн болно. 12 цагаас нээлттэй. Тэгээд 6 өдөр ажиллана. Тэгээд тийшээ биед бүх монголчууд өрмөр байна. За 7 өсөх болно тий. Тэр бол одоо гүүрэг гэж зүйлсэн баазан тэрэлжит болно. Тэрэн дээр бид нэр их ушин бэлтгэлтэй байна. Тэрэн дээр 400-аад хүн оролцсон гэд бодож байгаа. Яг бид нэр өөрснөө бараг 300 юм чи бишээ 100-аад манай монголчууд ирэн бахаа гэд бодож байгаа. Тэгээ тэрэн дээр юу болно гэдээ яг наадам шиг болно байхгүй юм те. Тэрэн дээр эхлээд юу яриад ёрэл яриад. Тэр бараг удгаан шиг бөө шиг хүн те. Ёрэл өргөөд тэгээд галаа саагаад тэгээд их сайн үгнүүдийг хэлээд дараа нь нутгих газрыг как хоолоод те. Ошим тэнгэрээс юм гуйдаг байхгүй юу. Тэгээд дараа нь манай нутгийн хүмүүс бүжиглэн асуухай болно. Асуухай гэдэг монголчууд ёохар гэдэг үгнээс мэдэн баха. Энэ асуухай бол их гоё энергитэй хүнийг прямо их сэнэгэлдэг арга хэмжээ бүжиг байхгүй юу. Гиннесийн номноор олж ийсэн 15 мянган хүн асуухай хийж ийсэн. Тийм үсээ тэрийн нэрээ та нар бид нартай хамт бүжиглэн байна бол их том энерги аван өөрийнхөө сэнэглэн тэр ёроолог сонсон байна ба өөрийнхөө энэ сэвэрлдэг байхгүй тий ариун болдог. Дараа нь яг юу шиг наадам шиг морин уралдаан болно. Гэхдээ бид нэр мори авчирч чадаагүй учраас морин уралдаан болохгүй. Юу болно? Бүхэн уралдаан. Бүхэн уралдаан бол танахаас бас өөр. Ошим уралдаад хин унсан, хин газар хүрсэн тэр ялагддаг байхгүй. За дараа нь мас рестлинг болно. Мас рестлинг гэдэг та нар мэдгүй байхаа тэгээд хоёр эрэгтэй суугаад энэ нэг юм барьж байгаа татдаг тийм. Ингээд татаад хин ялснах тэр нь бошин. Тэрийг бол Эрдэнэванчик гэдэг залуу зохион байгуулж байгаа. Тэр Эрдэнэванчик Якутад спортын сургуульдагсан. Якутад чөлөөтэй байдаг залуу байдаг байхгүй. Манай найз байхгүй. Би тэр зохион байгуулна. За тэрэн дээр бүгдээр мэдээж ялсан хүмүүстэй бид бэлэг бэлтэж байгаа. Как сувенир дурсгалан юм бэлдэж байгаа. Дараа нь юу болон гэд хоол идэн фуршет болон орой те. Тэгээд концерт болно шиг гала концерт. Хамгийн гоё хамгийн одоо сонирхолтой юм бол бас концерт шүү дээ. Гала концерт болно. Тэрийг манай Сарантуя зохион байгуулж байгаа. Сарантуя бол ээж нь над шиг орос хэлний багш байсан. Тэгээд их сайн хүн байсан. Тийм учраас Сарантуя байг биднэр тусалдаг. Бид нэр их баярлдаг байхгүй. Тэгээд Сарантуя тэр концертын сценарий хийгээд тэгээд Альбина Дегтярева гэд дэлхийн нэртэй нэг хомусиска бай. Юу гэд амны хуур. Тийм ам хуур. Тэр та нар тоглолт сонсон байна. Гайхалтай байхгүй тий. Тэгээд Саарн гэд ирсэн. Тэгээд Милан төгсөн оперын дүүчин ирсэн. Ошин ийм арга хэмжээ болно. За ийшээ очиж чадгүй хүмүүс те манай нутгийн монголчуудыг би 8-нд Орсын русский дом. Тий.
РСНК гэдэг Российский дом науки и культуры гэдэг. Тий. Орсын шинжилгээ соёлын төв гэж. Тэрэнд урьж байгаа. Тэр нь бол одоо 8-15 цагаас концерт болон үзэсгэлэн болно. Тэгээд тэр том заалга бид нэр авч байгаа. Одоо манай элчин сайдаас бас тусалж байгаа. Тэгээд 400 хүн тэнд оролцсон байхгүй. Тэгээд тэрэн дээр би та нараа бүгдээр нь урьж байгаа. За тэгээд тэрэлжид болж байгаа тоглолт нь одоо РЦК-ийн тайзан дээр бас явагдсан уу тий? Тий. Элчин сайд ирэнгээ тамлсан. Яг манай ил түмэн гэ танахын их хурал шиг тий. Ил түмэн нэртэй парламентын гишүүнэрийн бас тэндээс ирж байгаа байхгүй. Томзочнууд ирж байгаа тий. Тэгтээ энэ Якут ард түмнээс Монгол ард түмэн тэ өөрийнх нь нутгаас хурдалжилгаад өөрийнхөө уламжлал урлах танилцуулах арга хэмжээ учраас би монголчуудыг урьж байна. За тэгвэл одоо ер нь бол үзэсгэлэн дээр тий гар урлын одоо бүтээгдэхүүн зөндөө танилцуулах юм байна. За тэгээд урлагийн бас том тоглолтууд болох юм байна тий. Таны одоо та түрүүний хэлжсэн чинь бас нэг гавьяат ирнэ гэжсэн. Тэр нь ямар сюрприз вэ? Ер нь бол одоо Монгол ард түмэн, Якут ард түмэн бол ижилхэнтэй, заншилтай, уламжлалтай, сусаар ойрхон байхгүй. Саха гэдэг бид нар саха гэд хэлж байгаа. Тэгээ оросууд бид нар Якут гэд хэлж байгаа байхгүй. Саха гэдэг бол Монгол зах гэдэг үгнээс гаралтай гэд би бодож байгаа байхгүй. Тэгээ захын улсууд гэд саха гэд байхгүй тий. Жинхэнэ бидний нэр бас саха гэдэг. Тэгэхээр одоо бас буруу ойлголт хийж магадгүй шүү дээ үзэгчид. Ер нь бол Якутия гэдэг саха гэдэг шүү дээ тий. Тэгээ хаяа саха Якутия гэж хэлдэг тий. Хамт хэлдэг. Тэгэхээр ер нь бол саха гэх юм бол Якут л хэсэг юм тий. Мөн үү? Зөв ойлгосноо би. Манайхан зарим нь тоглодог байхгүй. Монголчууд тэнэт тийм хойд орсон байна. Тэгээд нүдгчсэн байна гэж байгаа байхгүй тий. За одоо тэгвэл Монголд байгаа 22, 23 Якут хүмүүс одоо яг юу хийдэг вэ? Ямар насны хүмүүс вэ? Ямар улсад энэ байгаа юу? Тий. Аха. Ихэнх нь бүгдээрээ дээд боловсралтай манай энд ирсэн бэрнүүдтэй. Тэгээд хин Клавдия Васильевна Захарова гэд бас боловсралын ард тэргүүн байна. Тэр хинэ ээжин Сарантуягийн ээжин бас тэ боловсралын тэргүүн ажилтан байсан. Нэг Маша гэдэг насаар сэргэн эмч хийжсэн бас тайлгач байна. Тэдний хүүхдүүдтэй бид нэр бас холбоотой байна. Ушим та нар мэдж байгаа шүү дээ. Гадаад байгаа монголчууд ойрхон байж байгаа шиг бид нэр бас өөрөөртөө тусалдаг, өөрөөрөө дэмждэг тийм байна. Тэгээд монголчууд Якут улс ушим их холбоотой. Монголоос их зөндөө үзэсгэлэн зохион байгуулж байгаа. Тэр нь бол манай Балжинжам гэд кино найруулагч охин Амар Жаргал гэд. Тэр бол саха Монгол хамтран ажиллагааны нийгэмлэгийн дарга. Тэр амар их том ажил хийж байгаа. Их хувь нэмэр оруулж байгаа. Монголын талаас те үзэсгэлэн байгуулан, уулзалт байгуулан, кино наадам явуулан тэгээ бид нар Амар Жаргал их баярлаад явж байгаа байхгүй хамтраад ажиллаж байгаа. Одоо тэгээд нөгөө үндэсний нэг барилтаа биш одоо нэг ямар хэсэг гэдэг? Мас рестлинг гэж байгаа тий. Энэ хараа Архангай 8 сар дэлхийн уралдаан болно. Дэлхийн аварга болно тий. Бүр дэлхийн аварга болно тий. Тэрийг Эрдэнэ банчиг зохион байгуулж байгаа. Одоо энэ их тэр спорт гэд хэлхинтэй. Тэр уралдаан тий. Одоо дэлхийд даяар тархаж байгаа байхгүй. Энэ бол жинхэнэ манай нутгийн спорт. Тэгээ тэрэн дээр би нэг айгүй нэг тийм гайхалтай
зочин ирнэ гэж би нэг тий, сонссон. зочин зөндөө ирнэ. Тэгээд би манай холбоо бас очоод тэр ерөөл хийгээд жоохон дуудуулаад бид нэр бас туслан гэд бодож байгаа байна. Харин би яг тэр тэмцээн дээр дэлхийн алдартай нэг зочин ирнэ гэж сонссон байхгүй юу? Тэр нь харин хэлж зарлж авах юм болоо. Тий. Та мэдсэн үү тэрийг? Арнольд Шварценеггер ирнэ гэж сонссон уу та? Юу? Арнольд Шварценеггер нэг жүжигчин байдсан шүү дээ. Тий. Америкийн. Тэр хүн одоо яг танаа энэ мас рестлинг дээр ирнэ гэж нэг тийм би нэг дуулсан байхгүй юу? Тэр үнэн үү? Ер нь бол монголчууд якутыг ингээд боддог байхгүй. Ихэнх нь бугаар тэ как бүх тэжээдэг тэгэр бугаар явдаг гэт юм биш ээ. Манайхан аль хэзээнээс адууны үхээр тэжээдэг байхгүй юм. Тэгээд Монголоос хараа 30 хоног авчираад тэнд бас нутагсан. Тэнд үү? Тий. Юу яг гэдэг яг тий. Сарлаг. Тэрийг бас аваад ууш нутагшуулсан байхгүй тий. Тэгээд ард түмний заншил уламжлал Монголтой их ойрхон тий. За ер нь Монголд одоо зохион байгуулна гэж яаж одоо ийм санал гарсан бол одоо жил болгон өөр орон зохион байгуулагддаг мөн үү? Тий. Бид нар бол сөөхөнч гэсэн тэр өсөөхөд баярыг хийдэг байхгүй. Тэгээд энэ тэрээжин гөр жуулчны байдал жуулчны бааз нь сэргэ тавьсан. Сэргэ гэж наач манай юу морины уя хийдэг мод. Тэрийг бид нэр бол их хүндэг тэр бол бид нэрэн олон утгатай байхгүй тий. Тэрийг тавиад бид нар 2018 онд тавьсан. Тэр нь хажууд баяраа хийдэг байхгүй тэрийг таараад тий. Зөө. За одоо тэгээд Якутийн айгүй бас нэг уран бүтээлчд айгүй алдартай байдаг дэлхийд тий. Бас гайхшруулдаг. За тэгээд бас хамгийн онцлогтой нэг юм бол Якутууд хамгийн сайн хөөмө хийдэг гэж бас нэг сонсч байсан. Тий. Тэр нь бас үнэн үү? Мөн үү? Тий. Ер нь бол манай нутгийнхтэй Монголыг их шүтдэг. Тэгээд агуу Чингис хаан орон гэдэг тэгээд эртний дээрээс их том уламжлалтай, заншилтай агуу ард түмэн гэд үсдэг байхгүй. Тийм учраас энэ Монголыг анх удаа үсгэн төлөө зөндөөхөн ирж байгаа. Тэгээд бид нар бол ингэж бодож байгаа шүү дээ. Тэр үсгэлэнгийн дараа талбай очиад зураг авахулан гэж байгаа байхгүй. Тэгээд та нар 300 хүнтэй тэр зураг тэ их хүндэд гэлтэй хандан гэд би бодож байгаа. Баяр сайхан болон гэд бодож байгаа уушинтэй. Тэгээд одоо мэдээж одоо тэнгэр онгодууд айгаа та хэдийг дэмжиж гой сайхан нартаа өдөр болох гэж бодож байна тийм үү? Тий. Нартаа өдөр болоосай манай монголч сайхан сэтгэл тэрийг дэмжээсэй гэж та нарыг бас би урьж байгаа байхгүй. Тий. Монголчууд бол нэлээд сайн оролцох байх гэж би бол бодож байна. Ягаад гэвэл мэдээж одоо бид нар нэг л ахын дус юм чинь би нэг аягүй сайн мэддэг, аягүй сайн ойлгодог. Харин илүү бас ойрхон байх сонирхолтой байгаа. Илүү одоо Якутийн уламжлал, Якутийн одоо соёлын бас одоо биеэрээ харах, нүдэрээ харах тий. Тэрнтэй ингээд ойртож яг одоо хүмүүстээс нь ингээд харах илүү өөр баха гэж бодож байна. Тийм болохоор хүмүүст аюу сайн үзэх баха гэж бодож байна. Би ч гэсэн манай үзэгчдэд энэхүү арга хэмжээнд идэвхтэй оролцоосаа гэж хүсэж байна. Тэгээд танаа энэхүү арга хэмжээ маш гоё болоосаа энэ наад маань үнэхээр гоё дэлгэр сайхан болоосаа гэж бас танд одоо бас хэлмээр байна. За баярлалаа та нарт баярлалаа. Та нарын сайхан сэтгэл гаргаад бид нарыг ингээд түрээд тий олон түмэнэд мэдээлэл өгье гэдэг ингээд сэтгэлийг бие хүндэд гэж байна. Тэгээд баяр ирээрээ тий. За тэгээд мэдээж одоо 20 мэдээж 20 хүн биш тий. 20 300 хүнийг зохион байгуулж одоо мэдээж одоо ихнийх нь тэгэл цошид буулт хүлээж авах одоо унаа тэрийг тий. Тэгэл одоо арга хэмжээ болтох газрын одоо
зохион байгуулна, тэнцэн хүмүүст нь өдөрднө гэж маш асар их арга хэмжээ болж байна. Эсэх дээр бас это айр гүөх гэт тустай юу байдаг байхгүй. Ёс заншил байдаг. Тэгээд это манай это Якутын сахаа улсууд бол Монголын жинхэнэ айр амсан гэд бас их бодоод ирж байгаа байхгүй. Ер нь жоохон өөр амттай юу? Тэ. Би эндээс уушим айр худалдаж авах ёстой тэн дээр уушимтэй байлах ёстой байх. Тэрэн дээр манайх их том ингээд модар хийсэн, одоо сүүлийн үед фарфороор хийсэн тэ энэ хүмүүс уухт юу байдаг как юу сав байдаг. Тэрэн дээр хийгээд их гоё хэлээд тэгээд удаг. Тэгээд ишээ тэр өсөхийн дараа заавал юу яадаг байхгүй. Өглөө это нар мандлаг хардаг байхгүй. Тэгээд тэрэн дээр ингээд шүтээд бас ёроол яадаг. Гэхдээ тэрэнд бол манад нутаг өсөх юу байдаг те. 6 сарын дундуур хэлдэг. Тэгээд нутаг даяараа нэг уушин хийдэг. Одоо эсэх баяр бол тогтсон нэг өдөртэй байд юм уу? Эсвэл бас цагаан сар шиг одоо өдрүүд нь ингэ солигдд юм уу? 6 сарын 18-аас эхэлдэг. Яг тогтсон өдөр юм тий. Тий. Тэгээд хамгийн сүүл чинь нийслэл хотод 20 23 юм уу 25 хийдэг байхгүй. Тий. Тэгээд бүгдээр үндэсний хувцас өмсөн. Тэгээд та нар хараарай заа. Манайхан ерөөс жил болгон эсэх болохоор шин хувцас ойлдог. Тэрийг өмсдөг. Тэгээд 100% өмсдөг байхгүй. Тэгээд би бас боддог штэ энэ наадам болохоор манай монголчууд сөөхөн хүн дээл өмсдөг штэ тий. Ер нь тийм учраас үзээд хараад бас авах байна гэд бас бодон бахаа гэж бодож байгаа тий. Их гоё. Тэгээд бүгдээрээ юу ингээд мөнгөөр уушимтэй гоёод их гоё байр болдог байхгүй. За тэгвэл манай үзэгчид хандаад яг энэ өдрүүдэд манай арга хэмжээнд одоо идэвхтэй оролцоорой гэж тас хадад хэлээд өгөөрэй. Тэрийг би харж байгаа тий. Тэгээ гадаад амьдарч байгаа монголчууд наадмаар бүгдээрээ хувцас үндэсний хувцас өмсдөг тий. Хүүхдүүдээс эхлээд тий. Одоо тэгээд энэ арга хэмжээнүүдийг ямар одоо сувгаар сурчлах бай таад. Сурчлах одоо энэ арга хэмжээнүүдийг одоо Facebook одоо платформор ч юм уу эсвэл зурагтаар явуулах юм бол шууд нэвтрүүлгүүд явагдах болоо. Энэ баярыг воши манай нэг бас нутгийн хүүхэн Наташа гэд байдаг. Тэр бол оператор өрсөн гэж байгаа. Тэгээд шууд нэвтрүүлэг хийн гэж байгаа. Ер нь бол би Монгол телевизээс бас очоод тэрийг үзээд бичлэг хийн байна бол их гоё болно гэд бодож байгаа тий. Тэгвэл аюу гоё ийм том арга хэмжээ болж байгаа. Тэгээд тэрийг одоо бас монголчууд бас бүгдөө очиж амжихгүй байж магадгүй тий. Харин тэгээд очихгүй ч гэсэн зурагтаараа ч юм уу эсвэл одоо интернет платформоор харах боломжтой юм болоо тэрийг л би асууж байгаа байхгүй юу? Тийм боломж гарна гэд би бодож байгаа тий. Хийн гэд бодож байгаа. Найдаж байгаа. Найдаж байгаа. За манай телевиз магадгүй бас очиж сурчлагаа хийх байхаа гэж би бас тэгтэй байна. Тэгээд бид нар их талархлаа шүү дээ. За ингээд эцтэй одоо манай ингээд нэвтрүүлэг ер нь бол өндөрлөх тал руу ирж байна. Та тэгээд манай үзэгчдэд, манай Монголын одоо үзэгчдэд одоо яг энэ баяраа товчхон бас дахиад нэг хэлээд тэдний өдөр, тэдэн цагт тэнцээ болно гэдэг нэг дахиад нэг хэлээд өгөөрэй. За их баярлалаа. Ер нь би Монгол ард түмэн бид нэрийг дэмжин, бид нартай хамт баярлан, бид нэрээс бас их гоё энерги авна гэд би найдаж байгаа. За манай нэвтрүүлгийн урлагийг хүлээж авсан маш их баярлалаа. Танд амжилт хүсье. Тэгээд үнэхээр гайхалтай наадам болно гэж итгэлтэй байна. За тэгээд Монголд байгаа якуудад Монголд ирэх одоо зочдод за тэгээд монголчууд нь бүгдөө энэхүү баярт бас дэлгэр оролцоосоо гэж бас хүсье яриа. За баярлалаа. За их үзэгчтэй нээлттэй ярьцлага энэхүү хүрээнд өндөрлөж байна. Тэгээд дараагийн зочноор хий орцгоо гэж бас маш сонирхолтой байна. Тийм болохоор дараагийн дугаар хүртэл түр баяртай.